Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумай Базар энэ сарын 24-ний өдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батбаясгаланд нийслэлийн 2021 оны төсвийн төслийг өргөн барьлаа. Мөн нийслэлийн 2021 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний биелэлт, нийслэлийн 2021 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний төсөл батлуулах тухай, нийслэлийн өмчөөс 2021 онд хувьчлах хуулийн этгээд эд хөрөнгийн жагсаалтыг батлах тухай, Улаанбаатар хотыг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн хугацааны үндсэн чиглэлийг батлах тухай, нийслэлийн засаг даргын 2020-с 2024 онд хийж хэрэгжүүлэх үйл ажиллагааны төслийг батлах тухай гээд нийт 5 бодлогын бичиг баримтыг өргөн барьлаа. Ийхүү нийслэлийн засаг дарга Сумай Базар төсвийн тухай хуульд заасан хугацаанд эх оны төсвийг өргөн барьлаа. Монгол Улсын 2021 оны төсвийн тухай хуулийг 2020 оны 11-р сарын 13-ны өдрийн Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар дагалдах хуулиудын хамт баталж 11-р сарын 18-ны өдөр ерөнхийлөгчийн хамгийн газарт ирүүлсэн байдаг. Дэлхийд дахин тархаад байгаа коронавирус цар тахалд дотоодод алдагдаж нөхцөл байдал 2021 оны төсвийг Улсын их хурлаар хэлэлцэж байх үеэс эрс хүндэрч цар тахал улс орон даяар иргэдийн амьдралыг оронгоор нь өөрчилж мэдэх эцэгтэй хүн үеийг тулгаадгүй юм а. Гэвч 21 оны улсын төсөв нь цаг үеийн шаардлагад нийцээг үтгдэггүй, төсвийн урсгал ба хөрөнгө оруулалтын зардалд хатуу шалгуурыг тогтоон, үргэлгэн байдлыг бүрэн халж чадаагүй, улсын болон дэлхийн эдийн засагт үүсэж байгаа нөхцөл байдлыг олон талаас нь бодитоогоор дүгнэж, төсвийн бодлогод тусгаагүй гэж Монгол Улсын ерөнхийлөгч үзжээ. Иймд ерөнхийлөгч Батбаясгалан төсвийн нийт хөрөнгийг 20% хэмнэж, хүндрэл бэрхшээлийг даван туулахад зориулсан эрсдлийн сан байгуулах, өрх бүрт 1 сая төгрөгийн дэмжлэг үзүүлж, дотоод нөөц бодолцоогоо бүрэн ашиглаж, нэн даруй хэрэгжүүлэх, төсвийн хэмнэлтээр бий болсон хөрөнгийн тодорхой хувийг коронавирусын халдварын эсрэг вакцин худалдан авахд зарцуулах, жижиг дунд удирдлал эрхлэгчдэд болон өдрийн орлоготой иргэдийг онцгой анхаарч тэдэнд чиглэсэн бодлого хэрэгжүүлэх зэрэг өөрчлөлтүүдийг хийх шаардлагатай гэж үзжээ. Иймд эдгээр зорилтыг хангахын тулд төсөвт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага үүсэж байгаа учраас ерөнхийлөгч Батбаясгалан үндсэн хууль болон ерөнхийлөгчийн тухай хуулийн хэд хэдэн зүйлийг үндэслэн Монгол Улсын 2021 оны төсвийн тухай хууль болон түүнийг дагалдан батлагдсан хуулиудад бүхэлд нь хоригдууллаа. Монгол банкны мөнгөний бодлогын хороо энэ сарын 23-ны өдөр ээлжид босоор хуралдаж тодорхой хэд хэдэн шийдвэрүүдийг гаргалаа. COVID-19 цар тахал дотоодод тархаж бүх нийтээр бэлэн байдлыг зэрэг шилжиж хөл хорой тогтоосонтой холбоотойгоор Монгол банк бодлогын хүүг 2.1-оор буруулан 6% болон банкны төгрөгийн заавал байлгах нөөцийн хэм хэмжээг 2.51-ээр буруулж 6% болголоо. Түүнчлэн иргэн төлөлтөнд доголдсон хэрэглээний зээлд бүтцийн өөрчлөлт хийж хугацааг сунгах арга хэмжээг 2021 оны 7 дугаар сарын 1-ний өдрийг хүртэл үргэлжлүүлэн хэрэгжүүлэх, жижиг дунд үйлдвэрлэл, уулуурхаан бус экспортыг дэмжихэд зориулсан урт хугацаанд дахин санхүүжилтийн хэрэгслийг нэвтрүүлэх багц шийдвэр гаргалаа. COVID-19 цар тахлын сөрөг нөлөөг бууруулах зорилгоор шат дараатай авч хэрэгжүүлж буй мөнгөний болон макро зохистой бодлогын арга хэмжээнүүд жижиг дунд үйлдвэрлэл, уулуурхаан бус экспортын санхүүжилтийг нэмэгдүүлж, санхүүжилтийн өртгийг буруулан дотоод эдийн засгийн уналтыг сааруулах, банкны салбарын тогтвортой байдлыг хадгалахад дэмжлэг үзүүлнэ. Монгол банк нь өрхийн болон аж ахуйн нэгжийн төлбөр, түргэн гүйцэтгэх чадварыг дэмжихэд зэрэгцээ банкны системийн зээлийн тасалдал үүсгэхээс сэргийлсэн зохистой арга хэмжээнүүдийг үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ хэмээн Монгол банкны ерөнхийлөгч Лавгсүрэн мэдээлсэн юм а. Монгол улс тунхагласны 96 жилийн ам баяр 11-р сарын 26-ны өдөр болдог билээ. Анхны үндсэн хуулиар баталж бүгд найрамдах улсаар тунхагласан энэ өдрийг монголчууд бүх нийтийн амралтын өдөр болгон тэмдэглэж хүчит бүхий барилдаан зохион байгуулдаг уламжлалтай билээ. Энэ жилийн хувьд цар тахал дотоодод бүртгэгдэж хатуу хөл хоройн дунд хүчит бүхий барилдаангүй бүх нийтээрээ гэр эртний өдрийг өнгөрүүллээ. Идүүгээ улсын анх дахь хурал 1924 оны 9-р сарын 8-нд нийслэл хүрээнд эхэлж халахын 4 аймаг, Дөрөвдийн 2 аймаг, Алтайбай, Хөвсгөлийн Урайхан хошууд, Дарган, Ховдын, Тариачин хошуу болон ардын цэргийн ангиудаас нийт 90 хүн их хуралд төлөөлөгчөөр сонгогдсноос 77 төлөөлөгч нь олцжээ. Анх дахь их хурлаар олон чухал зүйл хэлэлцэж шийдвэрлэсний дотор анх дахь үндсэн хуулийг 1924 оны 11-р сарын 26-ны өдөр санал нэгтээгээд баталсан юм а. Улсын хэмжээнд хөдөө орон нутг руу буцах хүсэлтэй 85,000 гаруй иргэд байгаа хэмээн Улсын онцгой комиссоос мэдээлсэн.
Харин Улаанбаатар хот руу нэвтрэх 5300 гаруй иргэд байгаа ажээ. Иймд 11-р сарын 29-ноос дээрх иргэдийг коронавирусын шинжилгээнд хамруулж эхлэх бөгөөд шинжилгээг авахын тулд 20 цаг нэмж ажиллах ажээ. Түүнчлэн тээвэрлэлтийг 2 янзаар шийдэх бөгөөд хувийн тэрэгтэй иргэд өөрийн хувийн тээврийн хэрэгслэрж очих бол үлдсэн иргэдийг нийтийн тээврийн хэрэгслэр нутаг буцаах юм а. Улсын онцгой комиссийн зүгээс иргэдэд цахим системд бүртгүүлэхийг сануулж байсан ба явах иргэд 119 эмийн сайтад бүртгүүлэх юм. Бүртгүүлэхэд асуумжийн дагуу асуултанд үнэн зөв хариулж хаашаа явах маршрутаа байршуулснаар систем өөрөө шинжилгээ өгөх байршил болон цагийг зааж өгөх юм а. Ингэснээр шинжилгээний хариу сөрөг гарсан тохиолдолд авто тээврийн үндэсний төвийн TIC хэмээн сайтаар орон нутгийн унааны захиалга өгөх боломж нэгдэх юм а. Харин орон нутгийн онцгой комиссоос нийт иргэдийг хүлээн авч иргэд өөрсдөө 14 хоног тусгаарлагдаад дахин шинжилгээ өгөх болно хэмээн зам тээврийн хөгжлийн сайд болон төрийн нарийн бичгийн дарга ботолд мэдээлсэн юм а. Тагнуулын ерөнхий газрын дарга асан генерал Хурц нарын 6 хүнийг ирээдүйн шүүсэн хэрэгээр ял сонссон. Харин тэднийг энэ сарын 23-ны өдөр сулжээ. Нийслэлийн прокурорын газраас 2020 оны эрүүгийн хуулийн тусгай ангийн 133 дугаар зүйлийн 133-1 251-р зүйл заасан гэмт хэрэгт холбогдуулан яллах дүгнэлтүүдж ирүүлсэн хэргийг анхан шатны шүүхээр дахин хилцүүлэхээр болж шүүгдэгч нарт авсан таслан сэргийлт арга хэмжээг хэвээр үлдээгээд байгаа маа. Тэгвэл 461-р ангид тавигдаж байсан Хурц нарыг суллахдаа таслан сэргийлт арга хэмжээг өөрчлөх шүүх хурал хийлгүүгээр шүүгдэгч салын хүсэлтэд прокурор эрх зүйлийг бичээгүй тохиолдолд шүүх хурал зарлахгүйгээр шүүх захирамж гаргаж болох зохицуултын хүрээнд ийхүү сулжээ. Тодруулбал Эрдэнэбат, Хурц, Мөнхгал, Баяр, Отгонбаяр, Үлзийбаяр, Бэмжав, Эрдэнэт, Бархасбат нарт холбогдох эрүүгийн хэргийг Төв аймгийн эрүүгийн хэргийн давж залдах шатны шүүхээс 2020 оны 11-р сарын 23-ны өдөр Төв аймаг дахь Сум дундын эрүүгийн хэргийн анх шатны шүүх эрүүлжээ. Төрсөн ах нь охин дүүгээ мөчөлж хөнөөсөн аимшигт хэрэг гарчээ. Тодруулбал 11-р сарын 3-ны өдөр хичээлдээ яваад өнөөдрийг хүртэл сураггүй алга болоод байсан охиныг цогцыг энэ сарын 24-ны өдөр Сүхбаатар дүүргийн нутаг дэвсгэрээс олжээ. Тухайн дүүргийн оршин суугчдаас жалганд байгаа 2 шууданаас муухай өнөр гарч байна хэмээн цагдаагийн байгууллагад дуудлага өгч дуудлагын дагуу шалгахад сураггүй алга болоод байсан 14 настай охины цогц мөн болохыг тогтоожээ. Ингээд гэмт хэрэгтнийг 90 сурвалжиж шалгахад 18 настай охины төрсөн ах нь дүүгийнхээ аминд хүрсэн болохыг урьдчилсан байдлаар тогтоосон байна. Охин дээрээ 3 ахтай байсны хамгийн бага ах нь ийхүү түүний аминд хүрчээ. Бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжсэнтэй холбогдуулан COVID-19-ийн цар тахлын хөл хорионы үед нийслэл болон хөдөө орон нутгуудад архи согтууруулах ундаа худалдан борлуулах түүгээр үйлчлүүлэхийг харуулсан билээ. Гэвч цахим орчинд зар нийтлэн согтууруулах ундаа худалдан борлуулах мөн гар дээрээс архи согтууруулах ундаа худалдан борлуулсан зэрэг зөрчлүүд гарсаар байна. Тодруулбал 2020 оны 11-р сарын 24-өөс 25-нд шилжих шөнө Баянгол дүүргэх цагдаагийн газрын 2 дугаар хэлтс болон нийслэлийн цагдаагийн өдөр дахь газрын мөрдөө шалгах газрын хамтарсан шалгалтаар цахим сүлжээгээр согтууруулах ундааг худалдан борлуулж байсан 7 зөрчил илрүүлжээ. Албаныхан хууль бусаар худалдаалах гэж байсан 252 литр архи 1200 литр ПЭВ зэргийг хураад авчээ. Гамшиг аюулт үзэгдэл, халдвар төвчин, осол, аюулын үед гаргасан дээрх зөрчлүүдэд зөрчлийн тухай хуулийн 5-ын 13 дугаар зүйлийн 2 дахь хэсгээр зүйлчлэн иргэнийг 500 нэгжээр, хуулийн этгээдийг 50000 нэгжээр торгох эсвэл 7-оос 30 хоног баривчлах шийтгэлийг ногдуулах хуультай ажээ. Эрүүгийн цагдаагийн алба цахим ажил гэх хуурамч Facebook хаягаар дамжуулан орон нутгаас нийслэлд ирээд гацсан иргэд холбоо бойрно гэх зарыг цахим утасд байршуулж нас барсныг бичиг баримтыг хуурамчаар бүрдүүлэн хяналт шалгалтын постоор иргэдийг нэвтрүүлсэн 6 үйлдэлийг илрүүлжээ. Энэ хэргийг 35 болон 33 настай иргэд үлдсэн бөгөөд уг 2 этгээдийн нэг нь өмнө Сүхбаатар дүүргийн цагдаагийн хэлтэст залилах гэмт хэрэгт яллагчаар татагдан шалгалтаж байсан бөгөөд энэ хугацаанд дахин гэмт хэрэг үлдсэн болох нь тогтогджээ. Тэд нас барсны гэрчлэгийг хуурамчаар үлдэж иргэдээс 250,000 төгрөг авч өгчээ.